За, Монголын бүх зохиолчдод, киноны аялагчдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол хийморьтой авьяас мэргэчин Бадарчук. Ёо. Би бол 1960 онд Дорногов аймгийн Ихэдэ суманд Борнороо гэдэг газар төрсөн. Мөнгөн английн Зоригт гэдэг хүн байна. 2020 онд Монголын зохиолчдын гишүүнээр элссэн. Тэгээд саяхнаас ийм хожуу гэж эхэлсэн юм ба яа би Дүмтийн зодлогооныг сайхан үгүй. Би хозуухан хариулсан Ормизон гурав заяа гэж. Тэгээ би бас яг л тийм хүмүүс байсан. Ном дүүр ном уншсан, хонь хариулсан, номоо уншдаг. Ер нь зохиолч болно гэж бодож байгаа. Ямар мундаг гоё сайхан авьяастай улсууд байдаг юм бэ гэж зохиол бүтээлүүдийг 50 жил уншаад 2014 онд нэг боловсрол соёл шинжлэх ухааны яамнаас нэг уралдаан зарласан Зөв Монгол гэдэг. Тэрэнд зэрэгцүүдийн хаан өгүүлгээ явуулсан. Тэгээд хүн амьтанд яриад яваад байдаг байхгүй би. За, би ингээд төр хүртсэн, тэр уралдаанд хүрэлцэн, тэгээ би 2 сая төгрөгөөр шагнуулсан. Тэр нь одоо ингээ очоо юу огт над юм хэлээгүй шүү дээ. Тэгсэн мөртөө би хүүхд чинь тэгээд худлаа хийгээ яваад. Тэгээд сүүлд өөрөө сайн хэлээ. За, энэ тэр идэхгүй юм. 5 6 сар чимээгүй болчихно. За, ингээд би чинь худлаа ингээд худалч байгаа юм дээр. Нэг өдөр дэлгүүр зочинд ууц тухайхаар нэг хачин 74-тэй хажуу явах. Алмаа болгоод байхгүй. Тэгэхээр нь авсан чинь Зоригт гуай мөн юу мөнгө байна гэсэн чинь. Өө, та боловсрол соёл шинжлэх ухааны яамны тэр уралдаанд шилдэг бүтээлээр шалгарсан. Та шагналаа юм уу? Тэгээ нөгөө нэг тийм сайхан юм чинь бодоод хүнд яриад яваад хахаар тэр биелчихдэг юм. Тэгээ бас яриад яваадсан сайн биелээгүй юм бас ба. Тэгээд би нэг хоёр хүн бичсэн. Тагтаацаг ач гэж тэр үгийн наадамд орсноос 2017 оны ном. А энэ 2020 онд гарсан Ижий хайр гэж ийм ном бичсэн. Энэ номыг бичих болсон юу бол хамгийн эхнийх нь тэр Санжийн Бүрэн гэдэг хүн тэр уралдаан дээр чиний зэрэгцүүдийн хаан их гоё юм байна. Цааш нь энэ номын маань авид бүхээ бичсэн юм авид гэж. Тэгээд өмчөр бичигсэн. Тэгээд ижийн чинь тухай өгүүлбэр гайгүй юм байна. Дахиад дараа ижийн ном бичээрэй гэх. Тэгээ номыг бичсэн. Тэгээ намайг уран зохиолд оруулсан хүмүүс одоо маш олон байгаа. Бүх зохиолч. Тэр нь одоо Цэдүүдэр манай юуны багш бий. Уран зохиолын багш. Тэр нь манай Батжаргал багш намайг энэ 7 дугаар ангид уран зохиолын маань багш байсан. За, тэгээд Цэндийн Жагдлаг гэж хүн би маш гоё хөгжмийн зохиолч мөртлөө бас бичнэ. Содондорж багш байна. Ингээд хайр агууч бүгдийн хайр. Би бүх багш нараа тэгэхээр би ганц үгэнд бас их баярлж авдаг юм. Хүүхэд чиг гэх. Тэгэхээр их баярлдаг байхгүй юм хүүхэд чиг бас юм байна даа. Тэгээд сая бас Дармын Бат хоёр мөхөөр савсан мөх бус гэдгийн номыг уншлаа. тэрэн дээр бас нэг үг байна. Тэр нь юу вэ гэвэл сайн эрийн цусан 100 100 хүүхэд хэвтэж байдаг гэнэ. Тэгээд хүүхэд чигээрээ үлдэх нь сайн байна л да. Тэгээд одоо хүүхэд чиг байх. Манай Содондорж багш яг хүүхэд чиг хүн байсан. Тэгээд хүүхэд чиг бас хүн чинь бас чиглэл авчих хүүхэд чиг байх юмсан даа гэх. За, тэгээд маш олон хүмүүс баярлж байдаг. Авгажин баяр Болор сумын дээр би маш их баярлж байдаг. Би магтуулах ёстой юм байхгүй. Ижийн толгойг ирэхээр магтахаар сайн хүн шүү гэл магтахаар баярлаа явчихлаа. Авгажин баяраа бол таныг хүмүүс их гоё гэдэг энэ орчуулагч нэр гуйгаа энэ таны юмнууд их гоё. Гэхдээ таныг ийм хөгшин гэж боддоггүй шүү. Энэ залуу гэдэг юм бичсэн гэж үзээд. Тэгээд баяраа маань 10 хэдэн өгүүллийн маань юм тэрж ирсэн, утасгүй тэрж ирсэн тийм сайхан урмын үгээр намайг шагнадаг тийм хүн байгаамаа. За. Ижидээ хайртай, эмээдээ хайртай, үсэг мэдэхгүй чирэн, бичиг мэдэхгүй чирэн, тоо мэдэхгүй тоодгоор юм би намайг өсгөсөн. Тэр хүн хэдийгээр бичиг үсэг мэдэхгүй ч гэсэн хайр нь агуу байсан. Ухаан нь агуу, бичиг мэдэхгүй ухаангүй юу тийм гэсэн үг шүү дээ. Хүнийг хайрлаж чадна. А арц гэдэг. Ургамал уугуулаад аарц гэдэг ундаа буцалгаж өгөөд ханиад хүрсэн байх, тийм ээ. Тэгээд тойг гэдэг тайг гэдэг газараас эмийн ургамал түүгээ тойг гэдэг ясны шөлөнд буцалгаад өгөөчүүгээр болгочдөг. Тэр чинь эрдэм байгаа. За, тэгээд хүүхэд чигээр үлдлээ гэж өөрийнхөө нэг шүлгийг уншаад уншъя. Сууж ичээр за чаддаггүй шиг. Суугаад бас уншиж болохгүй юм болсон. Жоох юм. За, хүүхэд чигээр үлдлээ гэж. Асан дэвших гал шиг адтай хэдэн хүүхдүүдтэй 9 сарын нэгэндээ ерөөл тавилангаар авчирсан юм аа. Цав цагаахан сэтгэлтэй миний хэдэн шавь нар минь цаг хугацаа улирвчиг багш нь та нарыгаа мартахгүй. Ариун эдний шургатай адтай бяцхан гайханууд минь дэвтэр номоо дэлгэсэн дэрвэл зэг жаахан дэвдэхэнүүд минь ээ. Тоглон наадам баясгач чинь хүүхэд насандаа очдог шүү. Томоогүй занд чинь уяраа гуйж байсан догддог шүү. Эртний ерөөлөөр учирсан энхрийн олон шавь нар минь номын буянаар золгосон нарны алтан хараацайнууд минь ээ. Даль дэлгүүрт нь нургаад том болоод болоход чинь төрлөх сургуулиуд багш нь хүүхэд чигээр үлдлээ дээ. За, баярлалаа. Манай Горжидын салбарт маш олон багш нар байгаа. Ачааргал багшаас эхлээд Болбаатар байна. За, би тэгээ Мөнх маш олон багш нарын бас төлөөлөл байдаг. За, ингээд Монголын зохиолчдод авиа шилгээр дүүрэн онгодоор дүүрэн эрүүл их сайн сайхан байхыг хүсэн ерөөе.